Тэр жилийн гантай гэдэг нь жигтэйхэн тэнгэрийн хаяа үүлгүй хэлбэчихсэн юм шиг хол. Бүрэнгийн ногоон толгод халуунтай хүүхэд шиг бүлээнээр хоноод улаан шороо тавина. Хэтэрхий олон хоног урдаасаа урьсан салхинд хэдэн тэмээгээ манайхан айл хотлоороо алдчихваа. Айхтар халууны хөлөөс холдож нүүх нь битгий хэл, аргал усаан дөхүүлэх онолгүй хоцорвоо. Хурцнаар өнжилгүй шатсан шатсан гэдэг нь хуйхлагдчихсан юм шиг өвс ногоо шарлсан шарлсан гэдэг нь тэсгэлгүй халуунаар өнөө алдсан хэдийнхэн хойноос тэмээ хэмээх Самдан гуайг дагаж би эрэлд мордвоо. Хувийн сав суулга торх тогоо байтугай худаг хүртэл дундарч ус гэдэг нүднийг юм. Арай хийж явж нэг айл олоод очихлоор ам цавлах ун тустай нь ховор. Сандарсан гэрийн эзэгтэй өх юмаа олж ядахад нь Самдан гуай харин би яг зүгээр хүүд аяга хярам гэж хүнгэнэх. Найран дээр хөхүүр шавхаж тэмээ хоч зүүсэн. Наадам дээр улсын зааныг чулуудаж сумынхаа хүүхдэд сөхөрсөн хашаатын дэрсний тэмээ самдан харус амсдаггүй тарвага шиг л юм явлаа. Сунгуу эрлийн зам сум сум дамживаа. Сураг нь гарсан ч олддоггүй хэдэн тэмээгээ хайваа. Ундаас цангасан бид хоёр байтугай. Унасан морь минь цангаж сульдаад хоёр чихэн бууваа. Хужиртай говийн тогтоолоос залгилах гэтэл хурц мэс өмхөх гэсэн юм шиг Самдан гуай минь хорилоо. Уначих шахсан нүд усан дээр байхад удахгүй хүү минь хоёулаа айлд очино гэж сэтгэл засна. Хааяа нэг олдох аяга цайг надад бүгдийг өгч өөрөө хагадуссан уруулаан хэдхэн шилэмтэй л гүйцээ. Галзуу улаанаар галт шил шиг төөнөхөд ганцсан муу бүрхээн надад бушуухан өмсгөж түнтгэр халзан толгойн наран дэл түлэгдчих шахаж явхад амандаа дуу аялсан шигээ явлаа тэр. Дэртэй хол алсын алсаас ашгүй нэг өдөр тэмээнүүдэн олж бид хоёр сая нэг юм эргэлээ. Бүтэн 2 өдөр 2 шөнө явж бүрэнгийнхэн талын булаг дээр арай гэж ирлээ. Өнөө юм амсахыг мартаад хэд хоносон тэмээ самдан юун дуу гарах булгаан тэврээд уначихваа. Тэмээ самдан ёстой тэмээ шиг залгилахыг үзээд тэнэгхэн би түүнийг юм уудаг юм аа бас гэж гайхаж зогсвоо. Ус булгаас цай сүүнээс уугаагүй. Би өмнөх үеийнхнээ л ууж өсч. Зурмын чинээхэн биднийгээ хүн болгох гэж зуу зуун самдан хуурай болтлоо цангаж явж. Өнөөдөр өөрөө би өвгөн болвоо. Өнөөх самдан алей хэдийнэ бурхан болвоо. Тэнгэрийн дор бүгдийг л үзлээ. Одоо болвоо. Тэмээ самдангийн оронд цангах ээлж надад ирвэ.